Юу яаж байгаа маа? Төрүн би бас ярьсан. Үндсэн хувиланд заасан улсын хурлын онцгой бүрэн эрх төрийн бодлого тодорхойлох, үндсэн чигэл засгийн газрыг үйл ажиллагааны хөтөлбөр төлөвлөгөө төсөв батлах. Эдгээрээс төлөвлөгөө батлахын аваа хийж байгаа. Засгийн газар одоо өөрөө төлөвлөгөө батлаад байгаа. Сая бас Хөрлөө Баатар сайд хэлэхдээ болов ягодаа байна л да. Олон бичгөрөмт гэж ярьдаг. Олон бичгөрөмт биш юм аа. Урд нь бол үндсэн чигэлгээ зөлийн төлөв ганцхан одоо батлаад байгаас улсын хөрнийг нэг удаа одоо л үндсэн чиглэлн 5 жилийн төлөгөө болцсон. Аа нөгөө хуучин үндсэн чиглэл хэрэг нэрлдэг бас нэг тамийн нь бол жилийн төлөгөө болцсон. Энийг нэг л удаа батлах байсан юм. Аа гэтэл энийг байхгүй болгоод засгийн газар жилийн төлөгөө өөрөө баталдаг байхаар үндсэн чиглэл нь үндсэн чиглэлийн бол улсын их хур баталдаг 5 жилийнх юм. Ийм болоод өөрчлөгдчихөд байгаа. Энийг л зааж жилд нэг хуучин үндсэн чиглэл үе жилийн төлөгөөг яг жилийн төлөгөө нэрээр нь улсын их хур баталдаг нэг л удаа батладаг бай. Гэтгээл орж исэн. Босдоор олон бичгээр болохгүй. Хоёр гур төлөгөө үндсэн чиглэл 5 жилээр нэг л удаа. Энийг одоо манай Батгурлын дарга маар бас зүг ойлгохгүй бас яг буруу тайлбарлаад байгаа юм байна л дээ энэ нас. Би бол тэгж анзарч जैन. Тэг юм бол энийг засчих гэж байгаа юм. Энийг засчих. Энийг засахын тухай засахын тулд бид нэ түр засгийн газрын тухай хууль болон хөгжлийн бодлогын төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулинда тодорхой өөрчлөлт орлостой болж байгаа юм аа. Аа тэгэхээр эхлээд ямар ч гэсэн болов энийг буцаачих. Засгийн газрын тухай хуулийг буцаачих. Үүний дараа хөгжлийн бодлогын тухай хуулийн өөрчлөлт нэмэлт өөрчлөлт буцаачих. А тэгээд араад нь шаарлалтаа болов а дахиж бас нэмэлтийг бас эргэж яриа төсөний хэлэлцүүд. А энэ дээр яг заскын газр оруулж ирсэн дээр нэг асуудал багт байгаа. А хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухайн хуулийн 9.4.3 макро эдийн засгийн бодлого болон хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудлыг салбар хооронд шууд удирдан зохион байгуулах улсын төсвийн төсөлд Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого улсын хөгжүүлэлт 5 жилийн үндсэн чиглэл улсын хөгжлийн төлөвлөгөөнд нийцсэж байгаа эсэх асуудлыг зөвшөөрөлөх гэдгийг боллоо одоо засгийн газрын хяриллах газар үнийг сангийн амд шилжүүлэх гэсэн санал орж ирсэн. Энийг засгийн газар дотоороо ярьж байгаа нь шилж болох байхаа, хоорондоо ойлголцох асуудал байх. Энийг буцаасны дараа хийх үү эргээд дараад нь хэрэгжих дээр байх юм уу, сангийн амд байх юм дараад нь яри. Харин улсын их хурлын жилийнхээ төлөвгөө баталдаг хэвэр байх нь зөвөө. Засгийн газар жилийн төлөвгөө баталлаад явчдаг. Төсвийг улсын их хурл баталдаг болохоор ч үндсэндээ бол төсвүүдэр бидэнд үндсэн хуулиар бүх их мэдлээ хасцсан. Тэгэхээр төрийн бодлого тодорхойлох үндсэн чиг хөөрөнгө алдагдах гэх юм. Им учраас засгийн газрын тухай хуулийг буцаах гэдэг саналаар санал гаргаж байгаа юм. Аа тэгээд дараад нь тэд засгийн газар хоёр яамны хооронд чиг үүрэг нь бол биднээр дараад нь дахиад ярьчих болно. За. За Монгол Улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх царчин зөвлөлтөд сандыг тамиалл хуулийн төслийг буцаах санал гаргасан улсын хурлын гишүүн Бямццогт Энхамболон тогтохсүрэн Жэганбаатар Зандаа Чадра гэсэн.